асуудал болж байна. Энэ удаагийн хурал академич Сампла Динтвинг Мендельсний 70 насны ой хүрээнд болж байгаагаараа онцлогтой байна. Энэ удаагийн хурал язгуур шүтлэг ба байгаль соёлын экологийн асуудал сэдвийн хүрээнд толж байна. Энэ хүрээнд байгаль, эколог, соёлын салбар тулгамдаж байгаа асуудлуудаар эрдэмтэд ихтгэл тавьж хэлэлцэж байна. Мактем Сампл Динтвинг амьдрал уран бүтээлээс хуваалцсан зэрэгцээ түүний гэр бүлд хүндэтгэл үзүүлэх аргамж авсан юм а. Актем Сампл Динтв Азийн зан үйлийн нэгэмлэх дэд ерөнхийлөгчөөр ажиллаж байсан бөгөөд 2002 онд түүний санаачлагаар 5 дугаар их хурлыг зохион байгуулж байжээ. Энэ байгууллага бол өөрөө шийдвэр гаргаж манай Өвөрхангай аймгийн Эрдэмтэн Монгол Улсын соёлын гавьяа цэцгэлтэн актив самдлын тугаа одоо 70 насны бас тохиож ингэж хамтж хийж байгаа нь бол олон улсын хэмжээний ач холбогдолтой монголчуудын хувьд бүр их ач холбогдолтой юм сайхан том арга хэмжээ болж байна. Ингээд шинжилгээний актив бас их санаачлаг гаргаж самдлын тугаа одоо бүтээл 7 ботны өмийг одоо номыг одоо бас хэвлэж гаргаж байгаа нь цаашдаа Монгол Улсын ирээдүйд орулж байгаа Монгол улсын одоо ард түмэн тэр дундаа хооч залуучууд маань өөрсдийнхөө аж төрхөлсийг өвлж үлдэхэд нь оруулж байгаа том хөв нэмрээ гэж ингэж алхаж байна. Амьдлын дугау бол утгалхой соёлын ертөнцид зөвхөн судлаач гэдэг нэрээр гэдэг төдий биш уран бүтээл шүүмжлэгч хамгийн утгалхой судлаач гэсэн 4-5 хос морьтой орж ирсэн ийм нэлээ их нүр их соёлын үеийг бүтээж үлдээсэн хүн байгаа. Тэгээ энд бол амн зохиол зан үйлийн судалгаа бол маш их зүйлийг хийсэн. Утга зохиолын судлал, сонгодог утга зохиолын судлалаар их зүйлийг хийсэн. Одоо үүний жишээ сая энэ орлын ихэнд академич инклюшн дурдж байна. Манай орны эрдэмтдээс гадна бүгд найрамдах хятад ард улс өөр Монголын эрдэмтэд хуралд хүрэлцэн ирсэн. Эрдэмтэд Аз ТВ-ийн олон үндэсний соёлын олон төрөл зүйл, ёс заншил, зан үйл, уламжлалт, баяр ёслолын талаар мэдлэг мэдээлэл солилцож, судлаачдын судалгааны ажилдаа танилцсан зэрэгцээ хэлэлцүүлэг хийж байна. За тэгэхээр энэ хурлын одоо гол ач холбогдол нь гэхээр Азийн одоо энэ ард түмнүүд нийлээд одоо Азийн хүмүүсийн тэрний дотор монголчуудын язгуур шүтлэг гэж одоо яг юу хэлж байгаа. За энэ соёл болон экологид ямар одоо хамгаалах шаардлага асуудал тулгарч байгаа. Энийг одоо яаж шийдвэрлэх вэ? Ийм одоо асуудлын хүрээнд явж байгаа. Тэгээд дээрэс нь ерөнхийдөө бол энэ орчин үед эрдэмтэд судлаачид ямар нэгэн асуудлыг хамтын хүчээр нийлж судлах юм бол илүү үр дүнтэй. Өөрөөр хэлбэл эрдэмтэд тус тустай нэг сэдвийг аваад судалж байгаа хооронд нийлээд нэг асуудлыг шийдвэрлэх талаас энэ ялангуяа одоо энэ хүмүүс хүндрэлтний өмнө тулгараад байгаа энэ байгаль хамгаалах тий байгалийн хамгаалах одоо соёл уламжлал нь ямар байсан одоо ямар одоо байдлаас анхаарах тал байна. А тэгэд энэ хүн төрөлхтний бий болгосон соёл одоо ямархоо байдалтай байна. Тэгэд энэ соёлын одоо энэ глобал асуултуудыг яаж шийдвэрлэх вэ гэдэг дээр энэ Азийн ард түмэн эрдэмтэд санал бодлоо нэгтгэн одоо ажиллаж байгаа юм а. Хурал 2 хоног болох бөгөөд байгаль орчин ба зан үйл, зан үйлийн аман цохол ба соёлын эколог зэрэг салбар хурлаануудаар цааш үргэлжлэнэ. Мөн эрдэм шинжилгээний хурлын зэрэгцээ монголчуудын нүүдлийн аж байдалтай танилцах аялал зохион байгуулах юм байна.